За, бүгдээрээ сайн байцгаана уу? Call of Duty тоглоомынхаа 3 дугаар анги эхлүүлцгээе. За, тоглоом руу орцгооё. За, сүүлд чи хэдүүлээ яаж дуслаа? Нээрээ босс алсан шүү. Эхнийхээ боссыг алсан байгаа. Босс алсан чи бас нэлээд хугацаа өнгөрөөд тий. Баацсан байгаа хаа гээд нэг тойроод харсан чинь. Жорлон барьж болдоггүй байх даа. Би сая жорлон барих гээд нэлээд хайлаа. Байхгүй л байсан санагдаж байна. Үй үй, энэ баасыг авдраа. Хаа, юу вэ? Юу болчихов? Сая эндээс миний шувуу миний юуг аваа явчих юм. Алц, алц, алц. Шувуу өр хулгайлт юм шүү. Өө хөрхи орнууд нь бариагүй. За, орнуудыг барьсаар байтал өглөө болчихлоо. Тэгэхдээ ямар удаан барьтан те? Миний хүүхэд унтахгүй байвал яадаг юм? Тийм гэл бэлэг байгаа шүү дээ. Мэдээж унтахгүй. Окей. Аго чи унтахгүйгээр Tend farm worship build. Оо, зөв. Энэ юм баачлаа шүү. Оо, Алтан баас. Алтан баас манайхаан. Алтан баас. What? Алтаар баадаг. Аа, тэр бол дуусах. Үши яаж ийна? Ямар аюултай юм бэ? За, тэр юу яах вэ? Ор барих яах вэ? Хэдүүлээ эгээс номлол айлднаа. 6 хүнтэй. За, хүүхдүүд ээ, газтай ундаа битгий уугаарай. За. За, өнөөдрийн номлол нэг иймэрхүү байлаа. Гурван нийтлээ хамжид барьчих уу? Оо. Болж шít. За, миний хүүхдүүд чи өлсөд байгаа юм уу да? Загас сэтгүүлчээр яадаг ч бас өвчин тусах мусах чанстай магадлалтай байдаг юм байна. Гэхдээ ер нь хаа очиж бэрэж супер хүнс юм шүү. За, бэрийгээ л хичих. Бэри. Энэ ямар хэцүү юм бэ? За. Махтай шүл. За, махтай шүл бас хийгдэгч. За, нэг авраана. Ургац хураалт явуулнаа.. За, би чамайг evade байна. Level 2 болцсон. Яа. Аа. Шинэ дүрэм зарлж болохоор болчлоо. Ямар нэгэн quest юм байна уу юу? За, хэдүүл алийг нээх вэ? Өө, энэ араа scarecrow. За, энийг Бүргүй болчвол тэгэл дахиж бэрийгээ тарьж чадахгүй тэгэл. Хэцүү шүү дээ. Оо, модгүй болцсон байдаг шүү. За, арай гэж модтой боллоо шүү дээ. Scarecrow. За хөөхөн юм барихаар ирээд тусалж маслаад байгаа нь хөөрхөн юм аа. За, ажилтай шүү дээ, тий. Хөөрхөн ажилтай байгаа байвал тэгэл доромжлуулна шүү дээ. За за. Crown. За. За, алийг нь хийх вэ түлээ? Татвар авдаг болж байгаа юм уу? За. Одоо л мөнгө хэрэгтэй л үлээ. Ээ. Энэ нэг юм ингээд дутаачих үү. Энэ аймар эвгүй зэрэгтэй юм байна. Аа, зөв. Оо, бас. Бас харахаар баярлалаа. Хоёр бас. За за. Юу яа. Dungeon руугаа нэг очъё доо. Энэ үү? Оо, хөөрхий. Дахиад нэг хөөрхт юм шүү дээ. Сайн уу? Хэн бэ чи? Хаан тэрсэн хинүү шүү. Аа, мөнгөөр хөдөлж бод юм. За за, одоохондоо ирэхгүй. Тэгэхээр ийш харахаас нэг хүн олж ирэхгүй л. Багтаад байгаа юм биш үү? Сайн уу? Хараа. Dark Wood-ийн enemy нэ. Хоо, яадаг зүсэн авч. Dark Wood-ийн mob бол сайжирсан гэнэ. Дээшээ өссөн учраас. Самардаа самардаа явчих шүү дээ. Биз дээ. Жоохон долир юм уу даа. Энэ дүү чинь жоохон долир юм биш үү? За шинэ. За хоёр шиг дэлсэн старттай болсон шүү. Чи аймар хэрэгтэй юм шүү. Ямар damage байна. Combo хийх юм уу? Энэ гар маань жоохон damage бол. За. Үс ус хэрэг болдог юм билээ. Аа, сүүлийн цохилт нь юм биш үү? Дажгүй ч юм уу? Нэг удаан биш. Цэцгээр яа тийм. За таарат. За, damage нэмэгдсэн. За энд хоол. За хоол энд тэнд ч байгаа юм биш үү? Ердөө тийш явна. Мод авна. За. Өрх модтой болчихлоо шүү. За гоё жимс жимсгэн түүнэ. За энэ хурд юм. За хүн хэрэгтэй байгаа. Хамгийн гол нь хүн шүү дээ. Үүнд нийлцсэн. Нэг хүнийг хойлж идэх шүү. Үлээ тавьсан ч шүү. Үр хүн үхэр биш нарвал. Ай. Зэ. За одоо айхан байхгүй. Улбаа нь аварсан ч юм. За бас даагчтайгаа тоо бас нэмэх хэрэгтэй юм биш үү? Дараа дараагийнхаа илүү орж чаддаггүй юм байна. За, босс. Огцон бурхны шүтэд явах нь ажилтаа манай шүтсэн. Юу ногоо юм гараад байна. За сайн уу. Divine Blast. Энэ стайм юм. Тэ үлдээ. Чи аюултай юм шиг байна. Саман намаагүй сул явуулаад байж болохгүй юм байна. Аюултай юм байна. Оо. Яаж хачирдах юм бэ? Нинжа юм маш. Наруто юм уу та нар ой? За. Так. Аа, энэ юм. За, хэрэглэж үзье те бас. Юу яаж хэрэгтэй ч юм лээ. Аа, энэ хордуулт юм биш үү? Хэрэгтэй юм байна. Би чи ер нь хорон дуртай юм байна шүү. Оо, яаж байгаа юм бэ? Оо, ингээд зугтаж юм. Тэгээд Яна. Босс нь damage өндөртэй юм шиг шүү. Ганц хоёр сахисан ч юм. Хачин болгочлаа. За. За, миний буруу. За, өстө. Миний суугаас боллоо. Аа, за, манай хүн дахин амьлуулчихж байгаа юм шүү дээ. Манай босс. Hey boss. За. Энэ тоглолт дээр fail дсэн. Алз алз. Ой. Shalambaka. Ah. Оо, наун гэж чи байсан юм уу? За, миний хүү. Одоо ай гайцсах боллоо. Намайг шүтэн дээ. За, энэ lumber yard хэрэгтэй юм лээ. Poppy level 3. Kalkal shalamaka. Аа, за. Юм биелүүлсэн. Poppy. Tremor. Poppy leaves here. Poppy тэгээд Poppy яас өвдсөн юм уу? Tremor. Аа, за. Tremor нь ч одоо унтахаа больчихсон юм чи. Орон гэр явах тийм ээ. За, наа ийш ирж унтнаа. Нэгдүгээрт өсөж байгаа юм шиг байна. Хоёрдугаарт нэг хүн баачихсан юм шиг байна. Этер. Энэ баас байна. Чи юу хийж байгаа юм? Ой. Чулуу хагалаа. Оо, сайхан гоё. Ид сурцсан байж. За, миний юуг идэж чадахгүй хаа. За, одоо хэдүүлээ. Оо цэц. Ийм ярьж үлдээ. Ийм худал авснаа санахгүй байх юм. Нээснэ. За, тэр чинь. Нэг ор хэрэгтэй байна. Нэг ор дутаад байна. За, шууд урцуулах чи хэдүүл. За. Та нар өөрсдөө болох. Lumber yard барихын тулд lumber өөрөө хэрэгтэй. Амар юм байна. Interact мөнгө өг. Takalabayan. За, tax хураана та нараас. Энэ тэгээ шашны юм гэдэг чинь тэгэл эвгүй штэ. Мөнгө чинь санаа гэсэн. Blessing өгч тийм үү? Level ихсэн. За, цугларцгаа хүүхдүүд ээ. Ивээлтэй магтаана. За, хэн нэг нэг ер нь farm tend хийхгүй бол. Tend farms. Окей. Би ч юм бичиж юм шиг. Тэгвэл өнөөдрийнхөө сургаалыг айлднаа. За, 7 хүнтэй болсон биз дээ. Оо, за ашгүй. Goddess blessing, vampiric weapon. Summon weapon or curse but is level rest. Энэ ямар хэрэгтэй юм бол? За, окей. Аа, цусаа нөхөх боломжтой гэнэ. Vampiric weapon. За шүү. За, stone mine ч хэдүүлээ. Ер нь л ажил төрлөө сайн хийвэл тэгэл болно шүү дээ. Ой нараа. Janitor station. Аа, бас цэвэрлэдэг хүн юм болов. Тийм, өөрөө цэвэрлэхгүй. Хүнээр цэвэрлэдэг болох юм болов. Шорон гэдэг юм даа. За. Чулууны mine таа. Уурхай. Чулууны уурхай. Үүсч өгөх гээд байгаа юм уу? За. За, хэдүүлээ иддэг л иднэ дээ. Өөр гоё тарьдаг юмтай болтлоо тэгэл хэдүүлээ. Иддэг юм бол идэн штэ. Төмс луван муван тарихгүй юм байх даа. За. Хэдүүлээ энэ ингээд нүрээ дуусгая. За, дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.